Худал арьсэдл загвар зохион бүтээгч мэргэжил, дизайнер мэргэжлээр төгссөн. Брэндээ болохоор 2015 онд үүсгэн бий болгосон. Хоббигоо ажил мэргэжил болгосон. Хүмүүсийн сонирхлыг ингээд бас их хараад байгаа байхгүй. Тэнгүүд голчлоо юу хэрэгэлдэг юм бэ? Ямар хуу загвар сонирхдаг юм бэ гэдгийг харж байгаа. Тэгээд үйлдвэрлэж эхэлсэн. Анх тэгээ хаан зархаач мэдэхгүй, тэгээд бас их инээдтэй байсан. Хүмүүс яг юу хүсэж чинь, хэрэглэгчид гэдэг чинь өөртөө бас их гой гой юм хүсдэг байхгүй. За, энийг би яг ийм л юм надад хэрэгтэй, энийг хийгээд өгөөч гэдэг, ингээд тэрнийхэн дагуу нэг голчин захиалгаар хийж өгдөг. Одоо дүнжин арга дээр борлогдож гин ихэнхдээ бас манайх чинь ялган дизайн гэдэг манай page байгаа. Page ээрээ бас захиалга аваад хийж өгдөг. Цүнхний нэр төрөл бол нэлээ олон. Одоо жишээ нь ингээд нэг загвар гаргалаа гэж чинь одоо зөвхөн таны захиалсан загвар байх юм бол яг тэг ингээд нэрийг бичээл, за, энэ хүний загвар гэд ингээд хадгалцдаг байхгүй. Баян зүрх showroom гэх энэ бол маш том боломж байхгүй. Яагаад гэхээр бид нар чинь за бичдэг их хийж чадчихлаа гэд тэр борлуулна гэдэг чинь бас их асуудал байдаг учраас бидний бас энэ борлуулалтын тал дээр шийдэж өгч байна гэдэг чинь бас үнэхээр их баярлж байгаа.